1991 он. Бэйпэн эрдэнэ шишийн сиропны үйлдвэрийн хажууд хэдэн залуус цуглан үйлдвэрлэг хийж байлаа. Нэг охин Бэйпэн хөгжмийн хайрцагийг эргүүлэхэд хөгжим тоглож дотроос нь алайлагч гарч ирнэ. Охин найз залуу руугаа хараад түүнтэй хөгжилтгөр бусдаасаа холдов. Охин хажууд байх эрдэнэ шишийн талбай руу ороход сэтгэл нь хөдөлсөн найз залуу нь түүний араас орлоо. Гэтэл тэрээр найз охиноо олсонгүй. Харин маш том хөлийн мөр байгааг олж харснаар санаа нь зовж эхлэнэ. Хэсэг хугацааны дараа найз охин нь араас нь гарч ирэх ба гинт цусаар бөөлжиж зугтаа гэж хэлээд үхэтхийн унлаа. Айж сандарсан залуу тэндээс аль болох чадхаараа хурдан зугтаав. Харамсалтай нь түүнийг төдийлөн холдож амжаагүй байтал ийм зүйл болно. Сайн уу мистер Үдүү байна. Энэ удаагийнхаа бичлэгээр 2025 онд нээлттэй хийсэн аимшигын төрлийн Clone in a Cornfield киног товчлон ярьж өгөхөөр сонголоо. Юна BBQ-н Paradise Plaza-гийн 1-р давхурт байрлаж байна. Үйлчлүүлэгч та маха өөрөө шарж идэх боломжтойгоос гадна олон төрлийн солонгос хоолны маш өргөн сонголттой. Мөн шөнийн 230 минут хүртэл амттай халуун хоолоор үйлчилж байгаа болохоор найз нөхөд гэр бүлтэйгээ ирээд амттай хоолыг амаа олохгүй идээрэй. Одоо цаг үе. Кевин нэртэй өсвөр насны охин аав Гэлэнийхээ хамтаар машинаар явна. Удалгүй тэд Kettle Springs гэх жижиг хотод шинэ гэртээ ирлээ. Энд тэд өөрсдийн шинэ амьдралыг дөхнүүлэхээр шийдсэн юм. Харин тэдний байшин киноны эхэнд гардаг Бэйпэн эрдэнэ шишийн сиропны үйлдвэртэй ойролцоо гэдэг нь тодорхой болно. Маргааш нь Кевин хичээлийн эхний өдөртөө явхад бэлэн болоод гарахаа гэтэл үүдэн дээр нь зогсох хачин гэмээр хөвгүүн түүнийг зочиолоо. Хөвгүүн өөрийгөө Раст гэж танилцуулаад тэдний хөрш бөгөөд хамтдаа сургууль руугаа явах санал тавив. Кевин хамт явахыг зөвшөөрч тэд явж байхад Кевин хотоо нэг л хачин намгүн байгааг анзаараад гайхна. Кевин ангидаа ороход Верн багш түүнийг хоцорлоо гэдгийг нь хэлээд суудалтаа суухыг хүслээ. Хичээлийн дундуур сурагчид Верн багшийн толгойн зургийг фитнесийн тамирчны биен дээр эвлүүлж тоглоом хийв. Ууралсан багш хүн бүрт шалгалтын хуудас тарааж Кевинийг хоцорсныхын төлөө хичээлийн дараа үлдгэж тушаана. Гэтэл Коул нэртэй хөвгүүн Кевинийг буруу зүйл хийгээгүй хэмээн өмөрөхөд багш түүнийг ч бас хичээлийн дараа үлдгэлээ. Хичээлийн дараа Кевин Коул болон түүний найзууд Janet, Ronnie, Tucker, Matt нартай ангидаа үлдэв. Кевин өөрийгөө яг юуг буруу хийснээ ойлгохгүйсэн тул тэд түүнд Верн багш бол яхир хөгшин ир бидэнд дургүй. Тиймээс л бид ч бас Верн багшад дургүй байдаг хэмээн тайлбарлана. Тэдний ярианаас Кевин Коулийн аав нь хотын дарга тэдний гэр бүл Бэйпэн компанийг эзэмшдэг гэдгийг олж мэдлээ. Тиймээс хот үүсгэн байгуулагчдын өдөр хэмээх баярыг тэмдэглэдэг бөгөөд хотын хүмүүс цугларч Бэйпэн компанийн бэлэг тэмдэг Френдо алайлагчийн аврах том хувилбарыг харж баярлцгаадаг байна. Мөн залуус Френдог цуврал алуурчин мэтээр харагдуулж хувцслан хүмүүсээр тоглосон бичлэг хийдэг нь тодорхой болно. Тэд эдгээр бичлэгүүдээ YouTube сувагтаа байрлуулдаг ба тэдний суваг маш их үзэлтийг авч 65,000 гаруй захиалагчтай болжээ. Дараа нь Кевин аавтайгаа хоол идэх гэж байхад зөөгч аавд нь илдэг хандаж Кевинд бүдүүлгээр хандана. Удалгүй тэд хотын шериф Дантай танилцахад шериф хотын хуучин сиропны үйлдвэр саяхан шатсан гэдгийг хэлв. Энэ үед Коул найзуудтайгаа гадна ирэхэд шериф Кевинийг тэднээс хол байхыг санууллаа. Оройн Коул найзуудтайгаа үдшилэг хийн зугаацаж хөгжилдөх ба Кевин тэднээс саяхан шатсан үйлдвэрийн тухай асуув. Коул өөрсдийгөө үйлдвэр рүү орж нэг бичлэг хийсэн гэдгээ илчлэв. Гэхдээ тэд гал тавиагүй. Хожим нь захилгааны гэмтлээс болж гал гарсан гэдэг нь тогтоогдсон байна. Энэ нь санамсаргүй тохиолдол гэдэгт хүмүүс итгэхгүй байсан болохоор хүмүүс найзуудыг буруугүй гэдэгт итгэдэггүй гэдгийг тэд тайлбарлана. Мэт холгойхон бие засч байтал хэнийг нь түүн рүү дайрснаар түүний хашгирахыг найзууд нь сонсов. Удалгүй Мэт гидсээ санжигнуулсаар эргэн эрэхтэй зэрэгцэн Френдогийн хувцастай хэнийгөө орж ирснээр Кевин хашгиран зүгтаалаа. Гэтэл хүмүүр инээж тэд Кевинээр тоглоом хийсэн нь тодорхой болно. Үнэн дээр алайлагч нь Tucker байсан ба Janet сая болсон бүх зүйлийг утсаараа бичжээ. Дараа нь Коул Кевин хоёр хэсэг хугацааг хамтдаа өнгөрүүлж Коул Кевинээс гэр бүлийнхэн тухай асуув. Кевин өнгөрсөн 100 ээж нь хар тамхи хэтрүүлэн хэрэглэсний улмаас нас барсныг түүнээс хойш мэс засалч аав нь эмнэлэгт дахиж ажиллаагүй гэдгийг ярив. Тэгэд л энэ хотод өөрийн гэсэн эмнэлэг нээхэр шийдэж энд нүүж ирсэн гэдгийг Кевин тайлбарллаа. Түүний яриг сонсоод Коул харамсаж байгаагаа илэрхийлэн өөрийнх нь эмэгтэй дүүч бас өнгөрсөн 100 живж амиа алдсан гэдгийг хуваалцсан.
Оройн Кевин гэртээ байхдаа тэдний өмнө хийж байсан бусдаар тоглодог бичлэгүүдийг үзв. Гэтэл бичлэгэн дээр хуурамч алиалагчийн цаана жинхэнэ алиалагч чимээгүйхэн нуугдаж байгааг анзаарснаар Кевин айдаст автлаа. Айсан тэрээр шуудхан л скриншот хийж групп чат руу илгээн. Такер скриншотны зургийг үзэж байтал хаалганы хонхных нь камерны мэдээлэл утсанд нь ирэх ба үүдэнд нь Френдогийн багтай хэн нэгэн зогсож байх нь тэр. Гэсэн ч Такер түүнийг Коул байна гэж бодно. Улмаар Такер тоглоом буугаа авч байшингаараа явхад хөлиймөр үлдсэн байх ба хинч байсангүй. Дараа нь тэрээр өрөөндөө буцаж ирээд шүүгэнээсээ Бэйпэн хөгжмийн хайрцгийг оллоо. Гэсэн ч Такер үүнийг пранк гэж бодсоор. Гэтэл ийм зүйл болно. Үйл явдал үүсгэн байгуулагчдын өдрийн баяраар үргэлжилж хотын хүмүүс цугласан байлаа. Коулийн аав хотын дарга Артур нээлтийн үг хэлж дараа нь баярын цуваа гудамжаар явна. Энэ үед Кевин Рони Жанет нартай уулзаж бичлэгэн дээрх нуугдаж байсан алиалагчийг хэн болохыг нь олж мэдсэн үү хэмээн асуухад тэд Коултэй найзууд байсан Раста байсан байх гэж хариулав. Удалгүй Коул ирэхэд Жанет өөрсдийгөө янзтай бичлэг хийхээр төлөвлөсөн гэдгээ илчиллээ. Хэсэг хугацааны дараа Френдогийн багийг өмссөн нүцгэн залуу дугуйжийн галаар жонгол ордон цуваанд нэгдэн. Гэтэл нэг гал түүний гараас нь мултарч аврах том Френдог байрлуулсан давцан руу унснаар асуудал үүсв. Тавцсан гал давтснаар цугласан хүмүүсийг сандрахлаа. Эмх замбраагүй байдлыг харсан залуус явах гэхэд шерифтан тэднийг зогсоож үүсэж байгаа асуудалтай тэднийг буруутган баривчлахаар шийднэ. Хэдийгээр залуус өөрсдийгөө буруугүй гэдгийг тайлбарлахыг оролдсон ч шериф тэднийг камертаа саатуулав. Торонд сууж байхад нэгэн настай эрэ залуустай хандаж "Френдогоор оролдох хэрэггүй. Үгүй бол та нар үхэх нь" гэж анхаарууллаа. Маргааш нь залуус суллагдаж гэртээ харих боломжтой болно. Үйл явдал Мэт гараашндаа бэлтгэл хийж байгаагаар үргэлжлэнэ. Удалгүй тэрээр Бэйпэн хөгжмийн хайрцгийг олж харах ба мөн л адил найзууд нь өөрөөр нь тоглож байна гэж бодоод хогийн савнд хайчхав. Тэгэд Мэт бэлтгэлээ үргэлжлүүлэн өргөж байтал гинэт Френдо гарч ирэн гол төмөрнөөс нь барилаа. Мэт өөрөөр нь тоглож байна гэж бодсоор. Энэ үед алиалагч хөрөө гаргаж ирэн гол төмөртөө бэхэлж доош нь дарснаар Мэтийн толгой тас. Оройн Кевинд Коулээс түүнд харуулах зүйл байна гэсэн зурвас ирнэ. Улмаар Кевин чимээгүйхэн шатаараа буухад аав нь унтж байсан тул нууцаар гадагшаа гарлаа. Кевин Коултэй машинаар явж байхад Коул түүнд Бэйпэн хөгжмийн хайрцгийг бэлэг болгон өгөв. Тэрээр хөгжмийн хайрцгийг тоглуулж эхлэхдээ зэрэгцэн гинэт зам дээр буг агнсан Раст гарч ирэх нь тэр. Коул Расттай Хэгёг хийсэн яриа өрнүүлээд хөдөллөө. Дараа нь Коул Кевин хоёр томоохон үдшилэг болж байгаа сар авчинд ирнэ. Тэд Рони Жанет нартай уулзахад тэд Такер Мэт хоёр хайчсныг гайхаж байлаа. Улмаар тэднийг томоохон хуралт хийхээр төлөвлөж байгаа байх хэмээн сэжгэлж бүгд анхааралтай байхыг сануулав. Хэсэг бүжгэлсний дараа Коул Кевин хоёр дотн харилцаанд орохоор ойролцоох амбар руу очино. Гэтэл Коул ямар нэгэн шалтгаанаар татгалцахад эвгүй байдалд орсон Кевин тэндээс явлаа. Гадаа Жанет Рони хоёр Кевин дээр ирж Коул хүн бүрээс татгалцдаг гэдгийг ёжтойгоор хэлснээр Кевин Жанет хоёр муудалцав. Энэ үед нэг охины хашгирах чимээ сонсогдож охин эрдэнэ шишийн талбайгаас гарч ирээд газарт унахад нуруунд нь сум зоогдсон байлаа. Охид түүнийг тоглож байна гэж бодон шалгахаар очино. Гинэт хэнэгэ алиалагчийн багтай толгойг эрдэнэ шишийн талбайгаас шидэх ба багийг тайлахад Мэтийн толгой байх нь тэр. Кевин айдас давтахад Жанет одоо хүртэл пранк гэж бодон тэд Мэтийн толгойг яг дуурайгаад хийчихсэн байна гэд Рони руу шидлээ. Рони руу цусаа цацарч тэрээр хувцсыг нь муухай болгочлоо хэмээн Жанетад уурлах үед Кевин өнөөх охины судасны цохилтыг шалган жинхнээсээ үхсэн байгааг хэлнэ. Охид Мэтийн толгойг жинхэнэ гэдгийг нь мэдэж айсандаа аргачлах үед алиалагч эрдэнэ шишийн талбайгаас гарч ирснээр ийм зүйл болно. Юна BBQ-н Paradise Plaza-гийн 1-р давхурт байрлаж байна. Үйлчлүүлэгч та маха өөрөө шарж идэх боломжтойгоос гадна олон төрлийн солонгос хоолны маш өргөн сонголттой. Мөн шөнийн 230 минут хүртэл амттай халуун хоолоор үйлчилж байгаа болохоор найз нөхөд гэр бүлтэйгээ ирээд амттай хоолыг амаа олохгүй идээрэй. Охид хашгирснаар эмх замбраагүй байдал үүсч улмаар сарвчийг төгжснээр Жанет Рони Кевин 3 гадаа үлдчихв. Алиалагч үргэлжлүүлэн сумаараа харавхад охид арын хаалгаар орохоор шийдэн гүйлээ. Булан эргэхэд азар Раста байж тарах ба тэрээр алиалагчийг буудан хөнөөнө.
Тэд 911 рүү залгах гэсэн ч энэ нь сүлжээгүй бүс байв. Машинтай явъя гэсэн ч Раст алиалагчийг бүхэл машины дугуйг хагалж батарейг нь салгасан гэдгийг хэлв. Кевин алиалагчийн баяыг тайлах гэтэл гайхмаар нь Эрдэнэ шишийн талбайгаас олон янзын зэвсэг барьсан олон алиалагч гарч ирлээ. Тэгээд алиалагч нараа тэднэр рүү дайрахад Раст гал нээж нэгнийх нь гарыг зад буудна. Үүнтэй зэрэгцэн өөр нэг алиалагч Кевин рүү дайрахад гэнэт Коул гарч ирэн алиалагчийг төмрөөр зохиж унгав. Энэ боломжийг ашиглан залуус зүгтаасаар амбар руу орж дотроос нь төгжлээ. Байшин даав нь Кевинийг өөрийнх нь зөвшөөрлгүй гарсныг мэдээд ихэд бухимдана. Энэ хооронд залуус амбарт гацсан хэвээр байх ба алиалагч нар хаалгыг нь балбаж муухайгаар инээлтсээр. Алиалагч нарын нэг нь модон ханыг цөмөлөхөд Раст үлдсэн 3 сумныхаа хоёрыг нь цэнэглэж тэр алиалагчийг хөнөөлөө. Коул уурлаж Растыг онохгүйгээр сум дэми үрлээ хэмээн буруутгахад харин Раст Коулийг өөрөөс нь нүүр буруулсан хэмээн буруутгана. Тэдний ярианаас тэд ижил хүйстэн байсан гэдэг нь тодорхой болж охид гайхаж цочирдов. Удалгүй залуус зүгтааж болох муу усны хоолой байгааг олж мэдхэд Раст савтай түлш ашиглан алиалагч нарыг саатуулах санаа гаргалаа. Кюни аав охиноо хайн хотоор явж эмнэлгийнхээ хажуугаар зөрөхдөө хинэгэн гаднаас нэвтэрсэн улмөр байгааг анзаарна. Гэлэн эмнэлэг рүү ороход өөр нэг алиалагч араас нь гарч ирэн хоолойд нь хутга тулгав. Алиалагч Гэлэнд хүнд бэрцэн найзыг нь эмчил гэж тушаалаа. Гайхсан Гэлэн юу болоод байгааг асуухад алиалагч хэлснээр нь хийхгүй бол охиныг нь ална хэмээн сүрдүүлнэ. Амбарт алиалагч нараа бараг л дотгошоо навтрах гэж байхад залуус муу усны хоолоор орж Раст ганцхан сумтай бууга Коулд өгч явуулан ард үлдэж гал тавив. Алиалагч нар хаалгыг эвдэхэд маш том дэлбэрэлт болдог бол харин Растаас бусад залуус аюулгүйгээр гадагшаа гарлаа. Коул алиалагчийг буудах гэхэд Кевин түүнд ганцхан сум байгааг сануулж Тэлэрсний гэрт очиж утсаар тусламж дуутахыг санал болгоно. Залуус Эрдэнэ шишийн талбайн дундуур явсаар төв зам дээр гарч ирээд удалгүй нэг машинтай таарсан нь азар Шериф Даан байв. Шериф цусвалсан залуусыг хараад уур нь хүрч бууга тулган шуудхан л Коулийг баривчлаа. Охид өөрсдрөө нь бүлэг алиалагч дайрсан гэж тайлбарлахыг хичээсэн ч Шериф тэдэнд итгэсэнгүй. Хэдийгээр охид гуйсаар байсан ч Шериф гуйлтыг нь тоолгүй тэднийг аюултай газар үлдээгээд Коулийг аваад явчихна. Сонголт үлдээгүй охид үргэлжлүүлэн Эрдэнэ шишийн талбайг гаталж Тэлэрсний гэрлөө гүйлээ. Тэд талбайн дунд явж байхдаа цахилгаан хөрөө барьсан алиалагчтай таарч алиалагч тэднийг хөөв. Зогтох замдаа тэд өөр нэг алиалагчтай таарснаар Эрдэнэ шишийн талбайдаа нуугдана. Гэтэл нэг алиалагч Кюни амыг нь дарах ба тэрээр мод давн зохиж үргэлжлүүлэн зогтаалаа. Харамсалтай нь зогтааж байхад цахилгаан хөрөөтэй алиалагч Ороныгийн биед хөрөөгөө нэвтэд зон хөрөөдөн. Үүнийг хараад айж зочирдсан Жанет Кевин хоёр үргэлжлүүлэн зогтаав. Удалгүй тэд Тэлэрсний гэрт ирээд зочны өрөөнд үхсэн алиалагч байхыг олж харлаа. Охид дутас олдогч эргүүлдэг утсыг хэрхэн ашиглахаа мэдэхгүй болохоор хинтээ ч ярьж чаддаггүй. Энэ үед ханан дээр тэдний зургнууд болон олон жилийн туршид өсвөр насны хүүхдүүдийг хэрцгийгээр хөнөөж байсан тухай сонины хайчилбарууд байхыг охид харна. Дараа нь тэд бейпэн хөгжмийн хайрцаг ширээн дээр байгааг анзаарч энэ нь занга гэдгийг ойлголоо. Айс охид шатаар доошо буухад алиалагч байж таарах ба ийм зүйл болно. Кюин цэцэгний саваар алиалагчийг зохиж улмаар Жанетийн биенээс тармуурыг суглан авч алиалагчийг сүлбөв. Алиалагч Жанет хоёр Кевинийг үзэн ядаж байгаагаа хэлээд амьсгал хураалаа. Кевин хийсэн үйлдэлдээ гэмшиж түлхүүр аваад байшингаас гарна. Гэлэн гэмцэн алиалагчийн биенээс детекторыг салгаж сандарч байгаа дүр эсгэв. Тэр нөгөө алиалагчаас найздаа туслахын тулд зүрхний хэм сайжруулагчийг барихыг даалгалаа. Нөгөө алиалагч хутгаад тавихад Гэлэн хутгийг нь авч шуутханд хүзүүнд нь дүрнэ. Алиалагчийг алсны дараа Гэлэн түүний станцыг нь авч хинэгэн охиныг нь бэйпэн үйлдвэрлэл рүү авчир гэж тушаахыг сонсов. Энэ хооронд Кевин машинд суугаад хөдлөх гэсэн боловч механик каратай байсан тул хөдөлж чадсангүй. Гэтэл алиалагч нараа түүнийг бүслэн авч араас нь түүн рүү дайран барьж авлаа. Хэсэг хугацааны дараа Кевин ухаан ороход тэрээр хуучин Эрдэнэ шишийн сиропны үйлдвэрт байх ба алиалагч нар түүнийг бүсэлжээ. Тэрээр алиалагч нарыг хэн болохыг нь асууснаар тэд нэг нэгээрээ бага тайлж эхлэв. Гайхмаар нь Шериф Даанаас эхлээд хоолны газрын эзэн зөөгч Верн багшгээд хотын хэд хэдэн хүн байлаа. Бүр ч илүү гайхмаар нь тэдний удирдагч нь Коулийн аав буюу хотын дарга Артур байх нь тэр. Артур энэ бол 20 дугаар зууны эхүүн үеэс эхлэн хотод бий болсон эртний уламжлал гэж Кевинд тайлбарлав.
Хотынхан үүсгэн байгуулагчдын өдрөөр Френдогийн дүрээр хувцаслаж архитар сууж зугаацдаг өсвөр насны хүүхдүүдийг өөрсдийнх нь нэр хүндийг гутааж байна гэж үзэн тэднийг байга болгож агнадаг гэлээ. Тайлбар хийснийхээ дараа Артур ард байсан хөшгөө буулгахад Коулийг хүлчихсэн таазнаас дүүжилчихсэн байх нь тэр. Кевин тэр бол таны хүү гэж хэлэхэд Артур тэр бол миний хүү биш ээ. Тэр дүүгээ алсан. Түүний нүдэн дээр үхсэн, үйлдвэрийг шатаасан, миний анхаарал тавьдаг бүхнийг надаас булаасан гэж хариулав. Улмаар шрифтаан Кевинийг буутах гэж байтал Генет Гэлэн машинтайгаа дайран орж ирлээ. Эмх замбраагүй байдлын дунд аяллагчдын нэгний толгой нь бяцарч зөөгч төмрөнд зоогджээ. Гэлэн Коулд туслахыг хичээдэгч харамсалтай нь шрифт түүнийг буутснаар газарт унана. Айж сандарсан Кевин нэг өрөөнд орж дотроос нь төгчгöd тэр өрөөнд маш олон аяллагчийн хувцас байх нь тэр. Удалгүй шрифт дотгошоо орж ирээд Кевинийг хайж эхлэнэ. Шрифт хаамгаар нэг манекен рүү буутахад Кевин араас нь гарч ирээд ийм зүйл болно. Энэ хооронд Коул Гэлэний машинд хөлн үл ялэг хүрэн ам тэмцсээр. Тэрээр аваасаа бизнес нь уналтанд орсон болохоор даатгалын мөнгө авахын тулд үйлдвэрт гал тавьсан бидтэй хэмээн асуув. Артур хүлээн зөвшөөрч Гэлэний машиныг холдуулснаар Коул хүзүүгээрээ дүүжлэгдэж үлдлээ. Үүнийг харсан шархацсан Гэлэн түүнд туслахыг хичээсэн ч удаан торгоож чадхааргүй байв. Азар Раст ирж олсыг буудснаар Коулын амийг аварна. Хоёр залуу эцэст нь нэгдэж эвлэрлээ. Энэ үед Кевин ирж амьд үлдсэн дөрөв Гэлэний машинд суув. Машин дахиад л механик каратай байж таарах ба Гэлэн охиндоо хэрхэн араандаа хийхийг зааж өгнө. Гэтэл тэдний зам дээр цахилгаан хөрөө барьсан Верн багш гарч ирэх нь тэр. Гэсэн ч тэд чигээрээ явхаар шийдснээр ийм зүйл болно. Нэг жилийн дараа Кевин коллежид явхаар болж харин Гэлэн Кетл Спрингс хотын даргуулахын төлөө нэр дэвшжээ. Раст Коул хоёр Кевинийг үдэж өгөхөөр ирж өөрийгөө хамгаалах бороохоо бэлэглэв. Дараа нь Кевин машинтайгаа явж байхад арын судал дээр нь Бэйпэн хөгжмийн хайрцаг байлаа. Гэхдээ Кевин хөгжмийн хайрцагийг төдийлөн тоосонгүй цонхоор гаргаж шийдснээр кино төгсдөг. Юна BBQ-н Paradise Plaza-гийн 1-р давхурт байрлаж байна. Үйлчлүүлэгч та маха өөрөө шарж идэх боломжтойгоос гадна олон төрлийн солонгос хоолны маш өргөн сонголттой. Мөн шөнийн 230 минут хүртэл амттай халуун хоолоор үйлчилж байгаа болохоор найз нөхөд гэр бүлтэйгээ ирээд амттай хоолыг амаа олохгүй идээрэй.